Өнөөдөр хэрхэн бичлэг хийх вэ? Дуулаа. Энэ пик татна. Энэ пик татна. Бичгээр. Техник. Яа болтол. Тэгээ энийг на пик одоо татаж үзье. Гэтэ бас Mobile Legends болдог. Бүгдийн одоо ингэж харагдаж байна. Гүү game гэд гүн game option дураг нэрийг мартчихжээ гэж санагдах. Гүн За, энэ байна. Гүн рекордер. Би бол энийг та нар энийг хараарай. Тийм, энэ нь нөгөө хэдэн хүн яадаг мадаг тиймэрхүү юм гардаг юм аа. Та нар бичлэг хийхийг хүсэж байвал YouTube бол аймар амархан. Зүгээр ингээд бичлэг хийчлээ. Тэгээд одоо ингээд бичлэг хийгээд ингээд та нар хийж штэ, одоо хийгээд тэгээд энэ YouTube руу ороод тэгээд энэ нэг дөрвөлжин дээр дарна, энэ дөрвөлжин дээр энэ нэмэх тэмдэг дээр дарна. Тэгээд нэмэх тэмдэг дээр одоо ингээд бичлэгээ сонгоно. Бичлэгтээ ингээд сонгоно. Бичлэгүүдээ сонгоод одоо ингээд тэгээд бас та нар миний YouTube дээр sub дараад өгөөрэй. Энэ геймер зураг дээр энэ дээр та нар харж байна. Аймар хэцүү аймар баг хүн. Энэ бол 153 хүн үзнэ, 5 лайктай, 2 sub тай, нэг хүн үзээд нэг хүн лайк дарсан байна. Түрүүний 9 минут юм уу оруулсан. Шинэ бичлэг дээр сайн та нар ингээ 26 хүн үздэг юм байна намайг. За, та нар ингээд энийг 100% болгохын тулд та нар маш их хэрэгтэй. Та нар тийм нэр энэ үнэгүй skin авах аргыг үзээрэй, та нар маш гоё. Энэ үнэгүй skin авах энэ биш, та нар хараад авах. Үнэгүй skin авах арга гэж ардтална. За, тэгээд энэ хөр энэ бичлэгээ ингээд дуусгая да. Та нар дахиад заагаад дахиад би дахиад бүр аймар сайн заагаад үзье. Одоо энэ нэрийг сайн хараад энэ нэрийг энэ ингээд сайн хараад. Энэ би одоо энийг хийдэг татсан байгаа. Одоо тэрийг яаж ашиглах вэ гэвэл одоо энэ open дээрээ дараад гүн record гэд нэг юм байд юм аа. Би тэр зургийн дараа оруулъя да. Bye bye bye. Bye. Би. Bye. Жинхнээсээ.